Соматик эдгэрэл болохоор бие дээр тогтцсон байгаа энэ стрессийн одоо тэр тухайн мөчид айдсын энэ энерги цочрлууд орж ирэхэд тогтцсон байгаа тэр хэмнэл ритмүүдийг суллаж чөлөөлөөд байгалийн альфа, байгалийн хэмнэл ритм рүү суллаж өөрчлөлт өгөхийг хэлж байгаа. Тэгээд үнэхээр нөгөө биетэйгээ ажиллаад 20% заах бодол итгэл үнэмшлээ ингээд өөрчлөөд би ийм байх ёстой гээд ойлгоод байгаа хэрнээ чадахгүй байгаа хүмүүс доошоо буугаад яг тухайн мөчид биеийнхаа дотор байгаа хүртэхүү мэдээллүүдийг чөлөөлөөд, суллаад, тэрийг удирдаад гаргаад ингээд сурчхалаар маш гоё эрх чөлөө, тэгээ сэтгэл дүүрэн байдал мэдрэгддэг. Яагаад хүнд ихэнхдээ нэг л сэтгэл дундуур байгаа хоосон байгаад байгаа гэхлээр хөөрхий энэ биеийг орхигдуулчаад тий үргэлж оюун санаа биеэ арчиж идэг буюу юундаа маягласан, юундаа гоншигнаад байгаа юм, юундаа нялхраад байгаа юм, юу ч болоогүй байхад чинь эсвэл чи одоо яагаад сандраад байгаа юм, сандарч болохгүй шүү гэл ингээл биеэ бариад байдаг тий. Тэр болгонд ийм биеэ барьсан, чангарсан, өөрийн эрхээр зөнгөөрөө биш мэдрэмжүүд төрдөг. Тэ. Тэгээд тэр зөнгөөрөө биш байгаа л биеэ бариал чангалаал ингээд яваад байхлаар нэг л дутуу, нэг л хоосон, нэг л юм болохгүй байна гэл. Тэгээд соматик эдгэрлийн аргаар бага зэрэг нэг жоохон юм оруулаад ирэнгүүт хаа гэл амьсгал сулраал, бие сулраал, булчин шүүмэс сулраал, хөлс чийхраал, цусны эргэлт удаашраал, үндсэн эрхтэн лүүгээ очоол хаа гэл тайвшраал ирнэ. Тэр үед нэх гоё сэтгэл дүүрэн мэдрэмж төрж байгаа тий. Эндээс дүүрэн байдал төрнө тий. Тэгэхээр бид нар бол ямар нэгэн байдлаар даван туулах процессын хувьд биеэ чангалаад бариад өөрийн зөнгөөр эрхээр биш байгаа сурчихсан. Тэгэхээр соматик эдгэрэл одоо энэ бол таны ингээд амьд үлдэхэд чинь тусалсан, амь гарахад чинь тусалсан мөн үү? Аливааг даван туулахад чинь тусалсан, бусдад хүлээн зөвшөөрөхөд тусалсан. Гэхдээ одоо энэ бие дээр тогтцсон байгаа хэв дарцсууд, амьсгалын хэмнэл, харцны байдал, ингэж байгаа энэ байдлууд чинь одоо таныг жаргалтай, өөрийн зөнгөөрөө сэтгэл дүүрэн оршиход саад болоод байна. Тэгэхээр энийг л буцааж олж авъя. Аз жаргал ихэнх одоо хүмүүс эдгэрлийн аялал хийгээд удацсан байгаа хүмүүс мэдж байгаа штэ. Аз жаргал гадны нөхцөл байдлаас ирдэггүй юм байна. Миний дотор бай, таны дотор байгаа юм байна.